Монцам агентлаг мэдээлж байна. Монгол Улсын Ерөнхийлөгчийн зарлиг, Өмнө Говь аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн тогтоолыг үндэслэн Өмнө Говь аймагт бүх нийтээр мод тарих хайласын баяр арга хэмжээ хийлээ. Өмнө Говь аймаг нь Тармил Он сангаар улстай тэргүүлдэг нийт 2398 га талбайд мод тарьж ургуулсан юм. Жил бүр 150,000-аас баггүй мод тарьж арчилгаа тортолтыг хийдэг бол 5-р сарын 4-ний өдөр 88,000 суулгацыг тарайлж төрийн болон төрийн бус байгууллага, иргэд, аж ахуй нэгж албан байгууллагыг адил тэгш идэвхтэй оролцууллаа. Энэ удаа тарьж арчилгаа тортолт хийсэн 88,000 суулгацыг Өмнө Говь аймгийн хөрсөнд тарайлснараа онцлог юм. Хайлас мод бол ерөөсөө дэлхийн бүх өкснөрт ургадаг, халуун орнд ч ургадаг, түндэрт ч ургадаг ийм онцгой чадвартай сарын ганц гайхамшигтай ургамал шүү дээ. Тэгээ тэр нь тийм гайхамшигтай ургамал Өмнө Говьд зэрлэгээр их хэмжээгээр ургаж байгаа. Өмнө Говьд зэрлэгээр 12,000 хайлас ургаж байгаа шүү дээ Өмнө Говьд. Тэгэхээр говийн одоо онцгойлж авч үзэж нэн хөргөн тариалах хэвээр мод нь хайлаас юм. Ягаад гэвэл ганц зүйртэй. Одоо бусад мод ус нь багада, чэг нь багадаад ургах чадхаа болоход хайлаас бол хэвэл ургаж ил байна. Тийм учраас бол хайлаасаа тарьсан нь одоо их өгөөд сайтай сайн гэж ингэж боддөө. Тэгээ хайлаас бол хагарддаггүй, хотойддаггүй хамгийн бүх мод. Тийм учраас бол хожим хойно бүтээгдэхүүн үйлдвэрлсэн ч гэсэн сайхан бүтээгдэхүүн болдог. Ийм юм шүү дээ. Хүнд суур машины суурийг бол хайлаас модоор хийдэг. Хотойдгүй учраас. А паркетын шалны үндсэн материал бол хайлаас. Хайлаас модоор шил элэгдэнэ гэж байхгүй. Ийм гайхамшигтай мод юм шүү дээ. Говь нутгийн хөрс онцлог таарсан хайлас модыг ихэвчлэн тарьж ургуулсан бөгөөд зөвхөн энэ өдрөөр мод тарих говь нутгийнхаа ногоон байгууламжийг нэмэгдүүлэх ажил дуусахгүй юм. Ойрын хугацаанд аймгийнхаа төв дахин гоёлын моднуудыг тарьж хотын өнгөзөмжөө сайжруулах аж 2012 оноос аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас мод тарьж ургуулсан иргэддээ мөнгөн урамшуулал олгож бүх нийтээр мод тарих ажлыг эрдэмжүүлээд байна. Аймгийн засаг даргын албан даалгавар гарсан. За албан даалгавраар бол аймгийн хурлаас тогтоол гарсантай холбогдуулан хайласны баяр арга хэмжээ нэртэйгээр зохион байгуулах шийдвэр гарч, за тус хайласны баярын арга хэмжээг бүх нийтээр мод тарих өдрөөр одоо 70 задгад сон болон Өмнө Говь аймгийн нийт иргэдэд одоо албан даалгавар гарч хайлас мод тарихыг уриалсан. За хайлас мод тарихтаа бол аж ахуй нэгж байгууллага, албан байгууллагуудыг ажилчин албан агчтайгаа таогоор одоо мод тарих, за иргэн бүрийг одоо хоёр мод тарих ийм одоо албан даалгавар гарсан. За мөн одоо манай аймаг урдаас бас хөрш орнуудаас бас тодорхой хэмжээний мод авчирч тарьдаг байсан бол сүүлийн хэдэн жилүүдэд бас орн нутгийнхаа хөрсөнд ургасан тарьц суулгах зөвшөлтийг тарья гэсэн уриа гаргаад байгаа. Тэгээд энэ хүрээнд энэ жилийн бэлтгэж одоо тариалтанд гаргасан 88,000 суулгасан маань бол зөвхөн Өмнө Говь аймгийн одоо Сум Дундын Ой анги, дээрэс нь одоо Өмнө Говь аймагт Монгол Солонгосын хамтарсан ногоон өрөм төслийн мод үржүүлгийн газрыг бас Өмнө Говь аймаг маань хүлээж аваад үйл ажиллагаа явуулсан. Тэгээд энэ хоёр одоо мод үржүүлгийн газраас 88,000 тарьцуулагцыг бэлтгэсэн. Дээрээс нь хувийн аж ахуй нэгжүүд маань бас тодорхой хэмжээний суулгацыг зарж байна. Тэгээд энэ бол тарьцуулагцуд бол зөвхөн Өмнө Говь аймгийн хөрсөнд ургасан одоо орон нутгийнхаа онцлог тохирсон ийм сарь суулгацуд байгаа.